Шинэ манлайлагч орнуудын уулзалт буюу зуны Давосын чуулга уулзалтын нээлтийн арга хэмжээ өчигдөр болжээ. Нээлтийн арга хэмжээнд Монгол Улсын ерөнхий сайд Сайхан Бэлэг, Эрчим хүчний сайд Зөрөгт, Монгол Улсаас бүгд найрамдах Хятад ард улсад суугаа Элчин сайд Сүхбаатар, ерөнхий сайдын ахлах зөвлөх дэлгэр манаар оролцсон байна. Махны экспортыг дэмжих чиглэлд засгийн газар яралтай арга хэмжээ авч ажиллах шаардлагатай байгаа талаар Улсын хурлын гишүүн Отхон Баяр телеханаар өчигдөр сэтгүүлчдэд мэдээлжээ. Өмнө нь тус буулгийн нэр бүхий гишүүд энэ чиглэлээр ерөнхий сайдад хандаж шаардлага хүргүүлж байсан юм. Бүлгээс тавьж байгаа шаардлагад малыг хөлөөрн мөн махыг нь экспортод гаргахын зэрэгцээ мах экспортлох компани тоог нэмэгдүүлэх, ингэхдээ малын махыг үнгүүдүүлэхгүйгээр худалдан авч гадаад зах зээлд борлуулах, малын гаралтай мах экспортлох чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа малчтын нөхөрлөл хоршоонд зээл олгох татварын таатай орчин бий болгохыг хүсжээ. Улсын хурлын гишүүн Улсын хурлын өргөдлийн байнгын орооны дарга Баасан хүү өчигдөр үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдаанаас гаргасан шийдвэртэй санал нийлэхгүй байгаагаа сэтгүүлчдэд мэдээлжээ. Үндсэн хуулийн цэцгийн дунд суудлын хуралдаанаар Улсын хурлын гишүүн нь засгийн газрын гишүүнийг огцруулах асуудлыг Улсын хурлд тавьж хэлэлцүүлж байгаа нь засгийн газрын танхимын зарчмаар ажиллах үндсэн хуулийн үзэл баримтлалыг алдагдуулж байна гэсэн дүгнэлтийг гаргасан юм. Харин Баасан хүү гишүүн өнгөрсөн даваа гарагт буюу 9-р сарын 7-нд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Монгол Улсын сайд Баяр цогтыг огцруулах хуулийн төслийг Улсын хуралд өргөн мэдүүлсэн юм. Улсын хурлын гишүүн нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжлэх ухааны байнгын орны гишүүн Эрдэнэ Чимэг, Уянга, Одон Туяндар өчигдөр халдварт бус өвчний чиглэлээр Монгол улсад ажлын айлчлал хийж байгаа нэгдсэн үндэсний байгууллагуудын хамтарсан багийн гишүүдтэй уулзалт зохион байгуулжээ. Нэгдсэн үндэсний байгууллагуудын хамтарсан багийнхан Монгол улсад энэ сарын 7-ноос 11-ний өдрүүдэд айлчилж байгаа юм. Улс төрийн хэлс хэрэг телмэгдэхсдийн дурсгалыг жил бүрийн 9-р сарын 10-ны өдөр хүндэтгдэг өчигдөр 12 цагт Монгол Улсын ерөнхийлөгч Элбэг Дорж Улсын хурлын дарга Энхболц тэргүүтээ албаныхан хэлмэгдэхсдийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлжээ. Хүндэтгэл үзүүлэх ажиллагаанд төрийн өндөрлгүүдээс гадна Улсын хурал, засгийн газрын төлөөлөл, батлан хамгаалах яам, гадаад хэргийн яам, цагаатгах ажлыг удирдан зохион байгуулах улсын комисс, Монголын Ахмадын холбоо, нийслэлийн засаг даргын тамгын газар тэргүүтээ албаныхан оролцсон байна. Мөн эцэг их өвөө эмээг улс төрийн хэлс хэрэгээр Ахмад буурлууд ч хүндэтгэлийн ажиллагаанд оролцсон байна. Залуучуудад нийтлэг тулгамддаг асуудлыг дэлгэн шийдвэрлэхийн тулд залуучууд судлал 2015 эрдэм шинжилгээний хурлыг өчигдөр зохион байгуулжээ. Эрдэм шинжилгээний хуралд нийт 50 гаруй илтгэгчдийн бүтээл ирсэн байна. Тэдний ихэнх нь хөдөлмөр эрхлэлт, ажлын байрны сэдвийг сонгожээ. Үүнээс үзэхэд залууст нэн тэргүнд хөдөлмөр эрхлэлтийн асуудал тулгамддаг гэдгийг харж болохоор байгааг шүүгчид онцолж байсан юм. Нийслэлийн мэргэжлийн хэлтийн газраас Баянгол дүүргийн 20 дугаар хорооны нутаг дэвсгэрт байрлах VC компани хашаанд тэнүүн зоргол хоршоо, ойн тухай хууль зөрчин, иргэдээс хууль бусаар бэлтгэсэн 50-аас 60 орчим тонн хуш модны самар худалдаа авч нөөцөлж байсныг шалгалтаар илрүүлжээ. Тус асуудлыг улсын мөрдөн байцаах газартай хамтарч үргэлжлүүлэн шалгалж байгаа юм байна.